Жишээлбэл, энэ зураг өнгөрөгч 3-р сард маш их хэмжээний хандалт авсан зураг. Тэгвэл энэ зургийг нэгтэл чалгахын тулд заавал өндөр мэдлэг шаардлагагүй бөгөөд эхний ээлжинд ердөө Google хайлтын системдэр image буюу зургаар хайхтал хариулт нь буюу энэ зураг нь Монгол даваагүй компьютер дээр хийгдсэн дижитал арт буюу цахим уран бүтээл болох нь амархан нотлогдно. Хуурамч мэдээлэл хамгийн их гардаг үе бол хүмүүс аль нэг талыг барих үед гэдэг. Ийм жишээг бид сонгуулийн үеэр их хардаг. Энэ үеэр хуурамч мэдээллийн бүхэл бүтэн үйлдвэрлэл явагдах тохиолдол ч бий. Тиймээс өнөө цагийн хүн та харсан мэдээлэл бүрдээ шууд итгэлгүй заавал нэгтэлж шалгаж байж итгэх хэсгэн шийддэг дадал зуршилтай болоорой. Эхлээд бод. Нийгмийн хэвлэл мэдээллийн талбарыг мэдлийн талбар болгоё. Цахим аян.